Smart Electronics намрын нүнжигтэй хямдрал эхэллээ. Samsung, LG, Hansa, Beko бүх төрлийн брендийн зурагт хөрвөгч, плитик, ухаалаг машина 50% хүртэл хямдралтай үнээр аваад дээр нь нэмээд хэв сугаагч, тоос сурагчоос бэлгийн даваарай. Үгүй, урчлагаагүй зээлээ 30 минутанд газар дээр нь шийдүүлээрэй. Та яг одоо Smart Center цэгмийн сайтаар захиалаад гэртээ хөргүүлээ даваарай. Smart Electronics 77 77 4000